болсон эдийн засгийн хямралын хүнд байдалтай байх нэ. Тэгэр зэрэг улсын хэмжээний эдийн засга ер нь юу гэж төсөөлж байгаа юм бэ? Төсөв нөгөө орлого зарлага мөнгөний ханш инфляц за цаашлах юм бол сая бас яригдчихэж байгаа тэр өрийн тааз энэ бүх юмныг цогцоор нь авч үзэж байгаа ямар дүгэлт хийж байгаа вэ? Энд дэр нэг хариулт өгөөч гэж. Яг уу миний санахад бол томоохон стратеги орд газруудынхаа өргөөжийг бид нэр төлхөө ашигламаар байгаа юм л да. Оюу толгойтой бид 2008 оноос хойш ширүүл тэмцэл хийсэн. Тодорхой ахиц дэвшил гарсан. Энэ бол яг одоо даваасрын бид хэдийн тууштай байсан нэг эдхийн хүмүүсийн асуудал гэхээсээ илүү яг энэ цаг үед улсын ерөнхийлөгч их хурл засгийн газар ер нь монголчууд нэг талдаа нэг байр суурьтай байсны үр дүнл гэж ингэж үзэж болно. Монголын далайн эзэмшиж байгаа 34% үүссэн 2.3 тэрбум долларын өр цаашлуул нэмэгцээр байгаад 22 тэрбум доллар төрхөр байсан. Энэ хүндрэлийг сэргийлж чадсан 2.3 тэрбум долларынхаа өрийг хүчнэг болгосон. Одоо бид тэр үргэлжлүүлээд энэ гэрээний хэлцээрээс чинь тохирцсон зүйлүүд биш үү? Аудитын шалгалт оруулъя. Энэ үндсэн гэрээндээ өөрчлөлт оруулъя. Цаашлах юм бол энэ оюут толгоон борлуулалтын орлогын тэр доллар мөнгө сангийг Монголын банк санхүүгийн байгууллагаар оруулдаг гаргадаг болгоё. Бид сая ирээ хэлцээрийн үеэр тохирсон тэр олборлсон түүхэд бүтээгдэхүүнээ урьдчилан борлуулахтай холбоотой юм дээр та бүхэн маань хяналт тавьж гэнэ үү? Хэрвээ тэр их хэмжээний валютыг бид нар Монголын банкар оруулдаг гаргадаг болох юм бол энэ мөнгөний ханш, валютын ханш энэ бүх юм дээр бид нарт их бололцоо эрэг ийм өөрчлөлтүүд гарна л гэж ингэж л одоо бид үзэж байгаа. Одоо энэ 5 сард ерөнхий сайд мэдээлэлтэй оюутлогоос 400 гаруй сая долларыг улсын төсөв төвлөрүүлэхээрсэн энэ одоо хаа явж байгаа вэ? Гэхмэчлэнгээр нэг тодорхой асуултуудад хариулт өгөх болцоо вэ юу? За Монголын аудитын байгууллага үзэж байгаа юм байлээ энэ их сайн хэрэг. Энэ одоо шалгалтыг хийх болцоог нь хангаж өгөөд нэлээд шуурхайлах шаардлагатай баха гэж. Нөгөө талын хам нам бол энэ эрдэнтэй сөксүүлээд төрийн өмчийн аваа жаахан өргөөжтэй байгаа. Ялангуяа энэ уулуурхаан үйлдвэрлэл явуулдаг энэ компаниудынхаа ил тод байдал энэ үйл ажиллагаанд нь хяналт тавих энэ ажил ер нь ямар төвшөнд байна аа. Эрдэнэт чинь бол одоо олон жил яригдсан ямар ч хэрэгцээ шаардлагагүй бараа бүтээгдэхүүн авдгаа сөксүүлээд тэр нь бол одоо гайгүй болсон байлгүй. Нөгөө Баяжмал молибденийг одоо гадаадад гэрээ хийдэг дундаас нь зуучилж мөнгө зовчуулдаг ийм зөйлүүд одоо эргэдэж ирсэн эн чинь ямар байдалтай байна? Одоо энэ ковидын хүнд үед цахилгаан дулаан тогны мөнгийг хариуцсан гэдгээр ингээд энэний цаатал бүх юмнууд нь урсаад яваад байгаа ийм тохиолдлууд байх уугүй юу? За эхлээ зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жамингийн Мөнхбат Яндан Бэрэнлэн Баатар үлэг ганц зөргийн Тэмүүлэн нарын урилгаар Арангай аймгийн гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газрын албан агчид за мөн тус аймгийн төвийн цэцэрлэгийн эрхлэгч нар улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр юмнаас ажлын өндөр амжилт сайн сайхныг хүсэрэе. За хэ хариулах уу? За болдын жавхлан сангийн сайд хариулъя. За Батэрхэн гүшүүний асуултанд хариулъя. За энэ жилийн эдийн засгийн төсөөлөлт дэлхийн нийтээр ус хөрнүүд нь бол ерөнхийдөө ижил дүр зурагтай байна. Бид 2021 онд 22 оны төсвийг хийж байхад за ер нь эдийн засгийн V shape-тэй байх нэ. Ковидын үеийн хүндрэлийг ерөнхийдөө нийтээр бид даун туулж байна. 21 онд харьцангуй эдийн засгийн одоо өсөлттэй гарлаа. Өөрөөр хэлбэл 20 онтойгоо харьцуулбал за энийг ер нь цаашаага доктортой одоо үргэлжлэнэ гэж ингэж төсөөлж байсан.
За харамсалтай нь бидний хувьд бол бусад улс орнуудаас ялгаатай нэг бол гурван одоо том суугаар бидэнд эдийн засгийн том одоо нөлөөллүүд сөрөг нөлөөллүүд орж ирж байна. За ковидын хүндрэлээсээ бид бүрэн гарч дуусаагүй байна. За дээрэс нь энэ одоо геополитикийн асуудал зэрэг мөргөлдөөний ийм сөрөг нөлөөлөл хүчтэй орж ирж байна. За гуравдугаарт урд хэлийн одоо нэвтрүүлэх энэ хязгаарлалт байгаа нь бидэнд маш том одоо ийм сөрөг нөлөөллүүдийг бий болгож байна. Өөрөөр хэлбэл одоо гадаад шок бидэнд илүү их хүчтэй нөлөөлж байна. Одоо биднээс дотоодоос шалтгаалах бид дотоо одоо менеж хийх ийм асуудлууд бол маш хязгаарлагдмал байна. Тийм учраас энэ жилийн бидний эдийн засгийн нөлөөд тийм өөдрөг байсан 5% өсөлттэй байна гэсэн төсөөллүүд маань ер нь нөлөөдгүй буурч байна, буурч байна. За харин энийг одоо аль болох богино хугацааны хүндрэл байлгахын төлөө засгийн газар одоо өөрсдийнхөө одоо нөөц болцоор бүхий л харга хэмжээндээ авч ажиллаж байна. Хамгийн гол асуудал явж явж ерөөсөө бидний энэ экспортын асуудал байна. Бид экспортоо одоо яаралтай хэвийн байдалд оруулах, ялангуяа одоо манай гол түүх хийдүүдийн үн бидэнд ийм ээлтэй байгаа үед ийм боломж алдаж байгаа нь харамсалтай. Экспортууд ингээд яваад эхлэх юм бол за энэ хүндрэлээс богино хугацаанд гарах ийм боломж эдийн засгийн суурь бидэнд байгаа. За оюутлын хувьд бол тантай санал нийлж байна. За энэ одоо олон жил Монголын ард түмний өсөн хүлээж байсан, за улс төрчдийн мандал үзүүлж явж байсан энэ зүйлүүд дээр одоо анхсан газрын үед одоо үрсэнд бид аль талдаа сэтгэл хангалуун байгаа. За мөн гадны өрнөг оруулагч нартай ч гэсэн одоо олон уулзалтуудыг хийж байхад оюутлын одоо энэ хилцэлд хүрсэн байдал нь бусад одоо олон өрнөг оруулагч нарт бас Монгол төрөнг оруулалт хийх ийм одоо идэвхийг одоо эргээгээд сэргэж байна гэж байгаа. За гагцгүй энэ богино хугацааны хүндрэлүүд маань энэ өрнөг оруулагч нарыг бас битгий үргэжээсэ гэж бид бас их хичээж ажиллаж байна. За оюутлогоо мөн одоо өмнө засгийн газарт олон засгийн газруудтай одоо харилцаж байсан. За энэ удаа бас ингээд бидний хилцээрийн төвшин агц зарсан учраас энэ хүндрэлийн үед харин бидэнд туслах ямар боломжууд байна гэдэг дээр бид хэд хэдэн одоо хүсэлтүүдийг тавьж хамтарч ажиллах тал дээр одоо эргэж хараачаа гэдэг байдлаар ажиллаж байгаа. За ингээд юуны өмнө одоо урьдчилгаа авах, за мөн бажмльтай цуг, өдөртэй цуг гарч байгаа одоо алтнуудыг хилийн цаана одоо салгаж байгаа хэдий ч энийг эргээд Төв банкнд ямар нэг байдлаар Монголын Төв банкнд одоо тушаах талаар хүсэлтүүд тавьсан. За Монгол талд байгаа одоо офисын төвшөнд бол уг нь ойлголцсон байгаа. За цаа талдаа яг энэ байгууллагын дээд төвшөнд нь шийдчихвэл энэ асуудлууд бас нааштай шийдэгдэх ийм талтай байгаа шүү. Ийм мэдээллийг өгье. За татвар дээр бол аудит явж байгаа. За энэ тодорхой хугацаад араахан дуусаагүй байна. Энэ дээр шинэ мэдээлэл өгөх одоохондоо боломжгүй байна. За Эрдэнэ төлөвлөлт болон Эрдэнэс технологи манай үндэсний томоохон экспортлогч компаниуд. За ямар ч байсан одоо бидний олон жил тэжээж ирсэн энэ Эрдэнтийн маань одоо экспорт харин хэвэн явж байгаа. Хэвэн явж байгаа. Олон жил одоо тогтсон дэд бүтээц энэ төмөр замаар гардаг экспортууд маань одоо цаад олон жил одоо бас Бадмаар Мөгийн Бат Эрдэнэ гүшүүн тодруулжсан. За дөрөн цаг угтаагүй учраас нэмж зүйл асууя. За хөгжлийн банкны асуудлыг хурал дээр тавиад ингээд Баттамар гишүүнээр ахлуулаад даваа сүрэн чин зөрөг бүрүүдэрж бидний гишүүд ажлын хэсэг байгуулад ажилласан. Ингээд ерөнхий прокурорын хийсэн мэдээлэлээс үзэх юм бол одоо нийтдээ 167 тэрбум төгрөг иргэн төлөгдсөн. QS-ийн 192 тэрбум төгрөг төлөгдөхөөр болсон. За цаашлах юм бол засгийн газар шийдвэр гаргаад хууль усаар хувьчилж авсан энэ хөтлийн зээмтэй холбоотой тэнд мөн хөгжлийн банкнаас авсан 295 тэрбум 290 гаруй тэрбум төгрөгийн асуудал ингээд шийдэгдсэн. Нийтдээ бол 1.8 их найд чанаргүй зээлээс бол одоо болцоотой иргэн төлөлт асуудлуудыг шийдэж байна. Энэ ажлаа одоо эрчимжүүлэх хэрэгтэй байна. Энэ талаар нэг За. Хариулах уу? За, болдын чавхлан сайд хариулъя.
засгийн газрын зүгээс хөгжлийн банкн дээр бий болсон чанаргүй зээлийг бууруулах төлөвлөх ажил бидний хувьд нэгдүгээр зорилго шүү. Нэгдүгээр зорилго байгаа. За энэ асуудлаар ч бас их хурл дээрээс байгууллагын ажлын хэсэг хамтарч ажиллаж байгаа одоо талархалтай байна. За ингээд ямар ч байсан хөгжлийн банкны чанаргүй зээлдэгчнэрийн хувьд бол одоо харьцангуй хөдөлгөөнд орсон. Харьцангуй хөдөлгөөнд орсон. За өмнө одоо хөдөлгдгүү байсан, ирдгүү байсан, уулздгүү байсан зээлдэгчнэр бол одоо төлөвлөгөөтэй болж байна. За ямар ч байсан одоо нөөц бололцоогоо ажиллаж, за ийм хугацаанд ингэж төлөе. Ийм хэлбэрээр одоо өрөө барагдуулъя гэдэг ингээд хамаагүй одоо илүү идэвхтэй болж ирсэн. За энэний үр дүнд цагийн таны хэлсэн статистикуд ер нь үнэн зөв тоонууд хэлж байна. Одоогоор нь 170 тэрбум төгрөг бүлэн мөнгөөр төлөгдсөн. За ойрын хугацаанд томоохон чанаргүй зээлдэгчнээс мөнгө төлбөрөө барагдуулах ийм хуваариуд дээр хөгжлийн банк ажиллаж байна. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.